оруулалтын хуулиар бол хамгийн гол нь одоо томоохон хөрөнгө оруулалт хийсэн аж ахуйн нэгжүүдэд тодорхой хэмжээний одоо татврын хувь хэмжээг нь тогтворжуулах боломжийг бол одоо олгосон. За тодорхой хугацаанд одоо татврыг өөрчлөхгүй тогтвортой мөрдөх эрхцүүн боломжийг одоо олгосноор бол цаашдаа татвар төлөгчид хөрөнгө оруулагчдын хувьд бол аль болохоор тогтвортой ажиллах юм боломж бүрдэнэ гэж үзэж байгаа. Өөрөөр хэлбэл аль бүсэд хэдийн хэмжээний одоо хөрөнгө оруулалт хийсэн гэдэг ерөнхий хэмжээг нь харгалзаж одоо бас тогтворжуулалтын гэрээ одоо цаашдаа хэрэгжүүлэх тогтворжуулалтын гэрчилгээ олох хэсэг асуудлаа шийддэг байх одоо ийм зохицуулалтыг бол бий болгосон. За тухайлбал аж ахуйн нэгжийн орлогын албан татвар, хувийн орлогын албан татвар, гайлийн албан татвар, за бас ашигтмалт мөлийн нөөц ашигласны төлбөрийг нь 5-15 жилийн хугацаанд бас тогтвортой мөрдөхөөр эрхцүүлэн шинэ орчныг одоо бүрдүүлээд байгаа. За энэ бол одоо хөрөнгө оруулалтын хуулийн нэг гол одоо үндсэн үзэл баримтлал зохицуулалт болж байгаа юм аа. Ояа улс орны эдийн засагт одоо урт хугацаанд их онцгой ачаалбагдaltaа экспортын зорилттой экспортын бүтээгдэхүүн үйлдвэрлэх төслүүдэд тийм үү? Болов энэ 15 жил гэдэг хугацааг 5-15 жил гэдэг хугацааг 1.5 гэсэн коэффициентээр үржүүлээд бас яаж болно? Урт тасгаж болохыг энэ хуулиар зөвшөөрч байгаа. Өөрөөр хэлбэл хамгийн ихдээ 15 жилийг 1.5-аар үржүүлэхээр 22.5 жилээр тогтворч болт болно гэж ойлгож байна. За хамгийн бага босор бол юун дээр байгаа? 15 аймагт байгаа. Та баруун гүсийн нутгуудад 2 тэрбумаас дээш хөрөнгө оруулалт хийх юм бол хийх аж ахуй нэгж хөрөнгө оруулагч бол 5 жилээс эхэлж байгаа. Тэгээд цаашаага босох нь одоо хөрөнгө оруулалтын хэмжээ нэмэгдэх тусам нөгөө татварчлалтын хугацаа нь уртцаад явж байгаа. Улаанбаатарт бол хамгийн өндөр босоо байгаа. 10 тэрбумаас дээш хөрөнгө оруулалт хийжээч тогтворжих хэрчилгээ аавна. За одоогийн татварын хүчин төгөлдөр хуулиудаар бол ерөнхийдөө аж ахуйн нэгжийн орлогын албан татварын хэмжээ нэг 10-25% байгаа. За хүн амын орлогын албан татвар 10%, нэмэгдсэн өртгийн албан татвар 10%, за гайлийн албан татвар 5%, ашигтмалт мөлийн одоо нөөц ашигласны төлбөр бол бас 5% байна. За харин хөрөнгө оруулалтын хуулийн дагуу одоо тогтворжуулалтын гэрчилгээ авсан аж ахуйн нэгжүүд шинээр татвар бий болсон нөхцөлд одоо тухайн татварыг төлөхөө үгүй юу гэдэг тухайд одоо хуулийн хэлцүүлгийн явцад нэлээд маргаантай яригдсан гишүүдийн дунд байр суурийн зөрүүтэй байдал нэлээд гарч ирсэн. За тухайн асуудлыг бол одоо цаашдаа татварын хуулийн өөрчлөлт хийгдэх одоо эрхцүүлэн шинжил хийх явцад бас дахин ярьж байж тодорхой болох ёстой, эцсийн шийдэх ёстой гэсэн чиглэлээр улсын хурал шийдвэрээ гаргаад байна. За энэ удаа хөрөнгө оруулалт